За энэ хуулийг орж ирж байгаа нь зөвөө зөв. Манай төв таван банк гэж яриад байгаа Монголын үндэсний нэртэй банкуд бол зүгээр даварцсан байгаа шүү дээ. Гөр одоо бүр ард түмнийг бол зүгээр л бүр одоо бүр Монгол оронд мөнгө хамгийн үнэтэй. 100 төгрөгийг 120 төгрөгөөс дээш зардаг. Монголд ийм үнэтэй мөнгө зардаг. Ягаад гэвэл банкуд дундаас нь ийддэг. Монгол банк ч гэсэндээ 100 төгрөгийг 113 төгрөгөөр зардаг. Эдийн засгийн ойлголтоор бол бодлогын хөвөгч хөв 13% байна гэдэг бол 100 төгрөгийг арилжааны банкудад 113 төгрөгөөр өгдөг. Нөгөөдөл нь чэнжлээд 100 төгрөгийг 113-аар авчаад 120-аас 127 төгрөгөөр зардаг. Тэгэхээр миний тодруулж асуух зүйлийг бол арилжааны 14 банкны 8 банк гадаадын хөрөнгө оруулалттай гэж байгаа. Ализэний хөрөнгө оруулалттай. Хэдэн хувь байгаа вэ? Ямар 8 банк байгаа вэ? Хадгаламж эзэмшигчдийн өмнөөс би энийг асууж байна. Одоо энэ мэрэгжлийн улсууд нь тодорхой хэлж өгнө. Эдгээрээс 3 банк нь гадаадын банкны хувьцаа эзэмшигчтэй гэж байгаа. Хэдэн хувь нь хувьцаа эзэмшигчтэй вэ? Аль 3 банк вэ? Энэ нууц биш ээ. Энэ хадгаламж эзэмшигчдэд мэдээлэх ёстой зүйлийг би асууж байна. Хоёрдугаар зүйл. Зээлийн бодлого гэж юм байдаг. Зээл бол бас яг нарийн ярил зүгээр л мөнгө олох, ашиг олох ажил биш шүү. Энэ бол стратегийн зүйл шүү. Одоо би Хаан банкнд ажиллаж хахад бас Японуудад өгнө гэж ингээл ярьж хахад зээлийн бодлогын асуудаг байсан. Зээлийн бодлого. Хөдөөж хүн зээл өглөө хэд чинь зүгээр л бодлогоор дандаа ямаа зээл өгөөд байвал давуу нөхцөлтэйгээр өгөөд байвал хөдөөж хүн салбар унахгүй гэдэг ийм асуудлыг л би одоо санаагаа ойлгуулах үүднээс сууж шүү. Социализм үед бол үхэр хонинд зээлийн бодлого, хөрөнгө оруулалтын бодлого, санхүүгийн бодлогоор дэмжлэгтэй байдаг байсан. Тэгэхээр энэ гадаадаас орж ирж байгаа банкуд дээр яг энэ зээлийн бодлого стратегийн тодорхой үндсэн хуулийн 5-ын 4-т нь төрөөс эдийн засгийг зохицуулна гэж заасан байгаа шүү. Төрөөс эдийн засагт менежмент нь оролцоно гэсэн үг биш. Зохицуулт хийн, регулейшн. Тэгэхээр энэ дээр тодорхой саналуд байгаа юу? Би эндээс юу ч олж үнсч чадсангүй. Миний 2-р асуулт энэ. 3-р асуулт. Ер нь зүгээр миний саяны асуулт ашиг багтаач гэсэндээ улс орны эрх ашигын төлөө тодорхой стратегийн зарим салбаруудад санхүүгийн хямд их үйлсвэрээр үйлчлэх үүрэг бас байдаг энэ банкнд. Тэрийг та нар тодорхой энд бичээгүй байх, тодруулж өгөөч. 3-р миний асуулт. За энэ гадаадынхаа орж ирэхлээр л одоо гой болно л гэсэн заалт байна. Хууц нь энэ дээр бичээгүй байна. Энэ Монголын үндэсний энэ том банкуд хүүгээ буулгахгүй энэ гадаадын банк орж ирснээр. Энэ за бүр иргэд хадгаламж эзэмшигчний тухай ярихгүй байлаа гэхэд жижиг дунд үйлдвэрлэгчид зээлийн хүү буух уу? Төгрөг Монгол мөнгө үнэн хямдрах уу? Маш ойлгомжтой асуулт би асуулаа. Тэгэхээр энэ хямд их үйлсвэрээр хангах зорилгоор энэ байгаа гэж би ойлгож байгаа. Шинэ технологи орж ирэх мэрх яах вэ? Бидэнтэй бидэнгүү орж ирнэ. Тэгэхээр 4-р асуулт. За томоохон стратегийн томоохон одоо оюутлогоо томоохон энэ уул уурхайнуудад зээл өгөх гэдэг гэднээс. Жижиг дунд үйлдвэрлэгч нарт зээл өгдөг багц нь хэдэн хувь байх вэ гэдэг дээр та нар тодорхой судалгаа шинжилгээ тодорхой зохицуулт байгаа юу? За би 4 асуулт асуулаа. Надад тодорхой хариулж өгвөл би маш их баярлана. За ажлын хэсэг 83. За Ганбатар гишүүний асуултад сүүлийнх нь асуултаас нэхлээд хариулт өгчээ. Энэхүү хууль маань бол хөрөнгө оруулалтын төрөлцөн банк ийм үйл ажиллагааг явуулж байгаа. Зээл олгох та төслийн 7-р зүйл дээр зээл олох үйл ажиллагааг наривчлан зохицуулсан заалт байгаа. Төсөлд олох зээлийн хэмжээ хөрөнгө оруулалтын төрөлцөн банкны зээлийн үйл ажиллагаанд баримтлах шаардлагыг банкны системд нөлөө бүхий банкнаас хуулийн этгээд олгосон зээлийн хэмжээ бусад хүчин зүйлсийг хамааран харгалзан санхүүгийн зохицуулах хороо Монгол банк тогтооно гэж заасан байна. Тэгэхээр зээлийн үйл ажиллагаа ямар хэлбрээр явагдах, энэ дээр ямар шалгуур тавигдах, зээлийн доод хэмжээ хэд байхыг бол санхүүгийн зохицуулах хороо Монгол банк хамтраад тогтоож байна. Жижиг дунд үйлдвэрлэл болон иргэдийн зээл олохгүй. Жижиг яагаад гэхээр энэ дээр иргэдийн бид бүхэн энэ хөрөнгө оруулалтын банкыг томоохон төсөл хөтөлбөрүүдийг санхүүжүүлнэ гэж оруулсан байгаа. Хөрөнгө оруулалтын банк. Тэгэхээр дотоодын арилжааны банкуд төр төө дөрөв зах зээл дээр ажиллаж байгаа тохиолдолд яг банкуудын өрсөлдөгч бол үйл ажиллагаа
зээл бол олохгүй. А гэхдээ таны асуугаад байгаа тэр хүү буурна. Гадаадын хөрөнгө оруулалттай хөрөнгө оруулалтын банк орж ирсэнээр. Их томоогийн хэмжээний зээл төсөл хөтөлбөрүүдийг санхүүжүүлээд явахаар одоо манай улсад үйл ажиллагаа явуулж байгаа банкуд төрх их үсрэл сулрна. Тэгэхээр их үсрэл сулрснаар иргэдэд болон таны асуугаад байгаа жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгч нарт очих санхүүгийн их үсрийн хэмжээ нэмэгдэнэ. Их үсрэл нэмэгдэхээр зээлийн хүү буурна. А зээлийн хүү ер нь бол цаашдаа дан ганц ямар нэгэн хууль батлаад ч юм уу ингээ буухгүй. Зээлийн хүү бол зөвхөн их үсрэл нэмэгдчихэж, хурамтлал нэмэгдчихэж их үсрийн төлөө банкуд өрсөлддөггүй, их үсрэл хангалттай болсон тохиолдолд зээлийн хүү буурна. Инфляци тогтворцны хүрээнд бол буурна. А хэдэн банк гадаадын хөрөнгө оруулалттай хувьцаа эзэмшигчтэй байна вэ гэсэн асуулт байна. Төв банкны системийн нөлөө бүхий банкуудыг үйл ажиллагаа цар хүрээ банкны системд эзэлж байгаа жингээр нь тодорхойлон системийн нөлөө бүхий 5 банк гэж одоогоор бол тодорхойлоод байгаа. Эдгээр 5 банкнаас төрийн эзэмшилт байгаа төрийн банкнаас бусад нь ямар нэг хэлбэрээр гадаад улсын хувьцаа эзэмшигчтэй байгаад байгаа. А арилжааны банк банкны тухай хуулиар олгох зун их үүргийнхаа дагуу өөрийнхөө хувьцаа эзэмшигчийн талаарх дэлгэрэнгүй мэдээллийг вебсайтаараа олон нийтэд бол тавьж байгаа. Энэ дээр бол Монгол банк хяналтаа тавьж явж байгаа. Аа, төсөл хөтөлбөр гэдэг дээр бид бүхэн энэ хуулийн 4-р зүйл дээр хуулийн нэр тэмээ гэдэг дээр байгаад байгаа. Төсөл гэж яг юу юм бэ гэдэг дээр санхүүгийн хөрөнгийн дунд урт хугацаатай их үсрэл шаардлагатай уг их үсрэгийг орлогоороо нөхөх боломжтой эдийн засгийн үйл ажиллагаа гэж бид бүхэн тодорхойлсон байгаа. Энэ төсөл хөтөлбөр гэдэг яг энэ төсөл гэдэг энэ нэр тэмээг бид бүхэн олон улсын валютын сан болон бусад холбогдох байгууллагуудтай нэлээд удаа ярилцсан үндсэн дээрээс үл яг энэ хуулийн дээр төсөл гэдэг үгийг яг ингэж тодорхойлё гэж оруулж ирсэн байна. Энэ бол яг олон улсын жишиг стандартын дагуу тодорхойлсон байгаа. А та түрүүн тэр зээлийн хэмжээ асуугаад байх шиг байна. Яг одоогийн байдлаар банкны тухай хуульд тавьсан шаардлагын дагуу манай хамгийн том өөрийн өрөнгөтэй банк Хаан банк өөрийн өрөнгөхийн 20% зээл болох боломжтой байгаа нэг зээлдэгч. Тэр бол 300 тэрбум төгрөг. Максимум манай арилжааны банкны нэг зээлдэгч дангаараа гаргаж байгаа зээлийн максимум хэмжээ 300 тэрбум л байгаа. Тэгэхээр томоохон төсөл хөтөлбөр хэрэгжүүлэхийн төрөлцөн банк орж ирсэнээр ийм хэмжээний зээл энэс илүү гарч байгаа зээлийг дангаараа санхүүжүүлээд явах. Эсвэл дотоодын зах зээл дээр үйл ажиллагаа явуулж байгаа арилжааны банкуудтайгаа эсвэл хөрөнгө оруулалтын банктай хамтраад co-finance хийгээд банкны синдикат хэлбэрээр зээл олгоод явах. За энэ хоёрын бацуур гэж юм асуулсан. За баярлалаа. За төрөлцсөн хөрөнгө